Та чи юу лээ? 10 чи идлээ таны 10 чи. 10:24. Танахаас хэдэн хүн хүрээтэй болсон байгаа вэ? Одоо надаас өөр хүрээтэй болсон хүн байхгүй. Дулмаа явуулсан гэж хэлсэн зураг. 10-ынхаа тэр хүн рүү ордоо. Дулмаараа юу? Тий. Дулмаа би шууд би энэ дээр Тэр шууд хайж болно. Та чаталж байсан бол тий. За, энэ гарч ирж За, байна. дараад ороор. Аа, наа текст дээр наа тий наа наа дараа. За, наа энэ чи чат руу ордоо та. Мессеж гэдэг дараад ор та. Оо, энэ тал дараа шүү дээ. Ямар энэ тийм. Гэвээ хар. Сандраад байх юм уу хайши. Байна уу гэж бичтээ, наа чинь чаттай байна уу? Бас энэ над руу нэг зураг явуулсан байдаг. Энийг нь Ногоон харагдаад байна. Энэ явуулсан уулна. Үгүй, та комент бичихгүй гэж. Би тань руу нэг нь явуулчих. Коммент дээр бичихлээ наадах чинь. Чатаар ч гэсэн. Аа, наа үний чинь наа чи энэ зураг явуулсан байгаа юм байна над руу. Тэгэхээр хоёлаа наад зургийг надад хүрээтэй болгож өгье. За, тэгээ. Юу, та нэг загвараа татаад авцсан уу? Үгүй. Аа, одоо тэгвэл нөө бид хамттайгаа групп руу ордоо та. А, тэр доор харагдчихсан шүү дээ. Тэн дээрээ дараал. Уншаад байна. Чест надаас хурдан олж хараад миний удах юмыг надад зөрүүлж хараад. Би багшаасаа айгаад яхаа яарад байгаа юм шиг байна. Аа, таны компьютерс л арай л удаан юм байна. Компьютер руу интернет Харин удаан. Та Wi-Fi ордог юм уу? Интернет зүгээр миний юу удаан. Компьютер одоо нөгөө нэг юу нэмүүлэх юм уу гэдэл байна л да би. За, ингэчээд яг нэ. Доошоо гүйлэхээр миний нөгөө хүрээ хийх гэсэн нэг хичээл байгаа шүү дээ. А, энэ байна тий. Тий, одоо наад see more гэдэг дээр нь дардаа. Тий, одоо наад цаан та 1-р мянга тийм чинь дээдлийн загварын татаж авна гэсэн үг. 1-р мянга. А, энэ юм байна тий. Тий, наад дээр дарчих. Сайж. Аа, тий. За, наана дараа татаж авах юм. Тэгж байна. За, тэр доор татчих. За. Нэг л байхад болоо шүү дээ тий. Тий, нэг л байхад татж яах гэсэн үг. Одоо тэр доор татаад дуусчлаа. За, одоо тэрэн дээрээ шууд дараад орчих. Танд Photoshop байгаа юм чи шууд орно гэсэн үг. Аа, тий. Таны компьютер дээр Photoshop байгаа болохоор наа чинь шууд орчихж байгаа байхгүй. Тэр өөр чинь нэртэй өөр нэртэй юм байл шүү дээ тий. Тий, тэр бол шууд онлайнаар ажиллаад байгаа Photoshop байгаа юм. Тэр бол компьютер дээрээ суулгах. Аа, тийм үү. Би өөрөө татад суулгах юм л ойлгоод байгаа шүү дээ. Таных дээр бол Photoshop Онлайн яг үнэ, яг үнэ, өчигдөр очиад хин байж хад онлайн гэдэг ярьсан. Яг тэр мөн байл шүү дээ. Тий. Зүхээ. Тий. Зөвлөгөө авч явах тэрийг хэлж өгчээсэн яг үнэ. Суудахаас илүү амар уу? Үгүй үгүй. Наад яг үндсэн Photoshop нь илүү амар л та. Тэр онлайн бол яг зүгээр яг энгийн юм биш үзсэн. Keep layers гэдгийг дарах уу? Disk document content. Тэрийг дарчих. Тэс толгойн дэх завгүй юм хийж гин үү? За, завсар зайгаар нь л нэг ганц нэг хүмүүсийг хийгээл амжихгүй талдаа л байна уу. Тэгээд эхний байдлаар хичээл бэлдээ тавьсан, тэгээд хийж чадах хүмүүс нь оролтоо хийж байгаа байлгүй гэж бодож шээ. Юу болж байгаа юм бэ? А, таны компьютер ч бас арай л удаан юм байна бас тий. RAM Удаан. No гэж. No гэж юм уу? Тий. Оо, гай гараад ирлээ. За. За. Facebook-ыг нээж. Аа, тий. Энийг үү? Тий, наадхаа нээж. За, наадхаа гаргачих. Наадхаа ба гаргачих. За, одоо мессенжер рүү ороод би сая тань руу нэг зураг явуулсан шүү дээ. Чат руу ороод. Ээ, яана ингэж хийчихээ, би дахиад өөрөө чадах болоо. За, за. За, одоо хоёул тэр явуулсан зураг авах гээд байгаа шүү дээ. А, энэ дулмаагийн зураг уу? Тий, наа дээрээ дараад орно гэсэн. Дулмаагийн зураг дээр хийх гээд байгаа шүү дээ. За. Энэ дулмаагийн зураг одоо юунд аа зүгээр томруулсан байсан би одоо тий? Тийм. Одоо наа зурган дээр очиж хагаад маус хоёроо дар. Баруун талын маусаа дар. Аа. За, на copy image гэдэг байгаа. Copy image гэж байна. Тий. За, наадхаа дараад хуулна. За, одоо Photoshop дээр авч. За, одоо шууд Ctrl V дарчих. За, ороод ирж байгаа үстэй. Photoshop чинь түрүү нээсэн нээгээд одоо бол нэг л ойлгосонгүй. Энэ дулмаагийн зураг копидгаас эхлээд ойлгож байна би. Тий. Одоо тэр layer 1 гэсэн байгааз наад зурагт нь сонгосон идэвхтэй харагдаж байна. Тэр үү? Тэр одоо баруун талд чинь нэг дөрвөн нүд харагдаж байгаа. За. Энэ layer 1 гэж байна. Тий, layer 1. Наадах одоо маус 2-оо дардаа та. За. Select pixel гэж байна. Биш, наадах болчих. Ахаад яг тэр layer гэсэн бичгнийх нь тэнд очиж байгаад маус 2-оо дараад. За. За. Одоо тэр convert to smart object гэж байгаа. Хаах нь вэ нөхөө. Энэ байна. За, наадах дараа. Тэ, энэ болгоныг би тэмдэглэж авах юмсан. За. За, одоо наад зурга тэр нэг цэнхэр хүрээ харагдаж байгаас бөөрөнхий. Тэр саяны layer дотор чинь. Энэ байна, тийм байна. Тий, наад зурга чинь наад цэнхэр хүрээнийхээ доор оруулж байгаа. Зурга яач гинэ? Дээдлийн тэр layer 1 гэсэн зурга чирээд наад цэнхэр хүрээнийхээ доор оруул. Тийм. За, арчлаа. За, Ctrl-о дарж байгаа T үсэг дар. Ctrl T гэж дарах юм уу? Тий. За. За, одоо наад зурган дээр чинь нэг юм юу гараад ирж байгаа зү? Тэмдэг хрээстэй. Ctrl T дарчихсан. Тий, наад зурагч нэг юм хүрээтэй болсон байгаа тий. Тийм байна. Хүрээтэй дундуур зураастай X-тэй. Тий. Та нэг талын болон дээр нь маусаараа очиж агаад тэгээд дээш нь томруулах татна гэсэн үг. Томруулах уу тий? Тий, томруулах татна гэсэн үг. Юу юм бэ? Наад чинь нэг shape-тэй дарахгүй болохоор тэгж байгаа. Та нэг Ctrl Z хийчих, буцчих нэг. Эсвэл яах тэр дээдлийн нэг 3 дээр нэг зөв болон нэг cancel гэсэн тэмдэг байгаа. 20-тэй тэмдэг. Оохо, хаана юм болов? Жохон зүүн тийшээ. 3 тэмдэг байгаа. Тийм байна. Тэгээ наадах наадахаа болчих. Наадахаа дарчих. Тэр наач үйлдэлээ буцааж байгаа. За, одоо ахаад Ctrl T дар. Ctrl T. За. Тэгээд одоо сунгахдаа Shift-ийг дарж байгаа тахтай шүү. Тэгвэл яг нэг харьцаа нь алдагдахгүй томрох байхгүй. Shift-ийг дарж байгаад ойлголоо. Shift дарж байгаа. Зөв. Одоо дээдлээс нь татаад яг наа цагаануудыгаа тэр чигээр нь далдруулах гэдэг байхгүй. Энэ хүрээнээс араа явах зүгээр үү? Зүгээр. Та жоохон жижигрүүлээ хараа гэвэл Ctrl хасах таа. Тэгэхээр жоохон жижигэрнэ. За. Ctrl хасах дардаа та. Одоо над юу чинь курсор ч харагдахгүй болчиход байгаа зү. Одоохондоо харагдахгүй. Баж харагдахгүй болчихлоо. Ctrl хасах тэмдэг. Тийм. Аха. Одоо shift-тэй дарж байгаа тэгэхээр тий. Яг на хүрээнд нь багтаана гэсэн үг байхгүй. Аха. За, болчихлоо. За, одоо энэ enter дараад болно. Эсвэл тэр дээдлийн зөв тэмдэгэ дарж болно. За, ингээл бодож байна. Одоо та чи хэлээ, аравт нь хэд хэлээ? 24. Тий, одоо наад текстэн дээр 2 дарахаар итгэвчээд орчихно. Окей гэж. Яг нэг фонт нь зөрөөд байгаа. Наа ард талын тэр 18 гэдгийг 24 болгочих. За, тэгээд тэр дээдлийн зөв тэмдэг эсвэл энэ тэр зөв тэмдэг наадахад харчих. За. Болчихж байгаа байхгүй. За, тэгээ энийг хүн рүү яаж явуулах вэ? Гай байгаас та. Одоо наадахаа хадгална аюулаа. За. Файл гэсэн меню рүү ор. А? Тэр хамгийн дээдлийн зүүн дээдлийн буланд байгаа файл гэдэг. Файл гэж байна. За. Тэгээд Нүүх үү? Save as гэж байгаа. Save as. Save as тийм. За, наа чин download дотор байгаа юм байна. Одоо наад нэр дээр нь тэр нэрийг бичих. Хин блэ? Дүү гээгээд үү? Дулмаа айлаа. Тий. Дулмаа дуу гэж юм тий. За. За, доотлын формат гэдэг дээр нь форматыг сонгох юм. PSD Photoshop гэсэн байгаа. За тэгээ наадхаа JPEG болгочих. Аа доотлох нь. Аа JPEG гэсэн юм уу те? JPEG. За. За тэгэл save. За би туусрын зургийн дараад явдаг байжээ. За наад чанарын яг хоо дээш нь тулгачих тэр доотлын нэг юмыг татаад. Хай гэсэн юм уу? Энийг үү? Аа тий. За ингээд тулгачих. За тэгээ окей. Ок. За. За. За одоо Хаа зүгээр нэг folder л ор доо. ямар folder лөө? Зүгээр л ямар самаагүй тэр доор нэг folder нэгтсэн ба шүү дээ. За тэгээ download руу гор доо. Одоо хоёул нэг гаргасан зураг үзэх гээд байхгүй. За. Download дотор хадгалсан шүү дээ. Энэ айж юм. Аа тий, одоо надад томруулаад үзэж болно. Аа за за. Тэгэл эндээсээ явуулчих юм байна те. Ойлгочлоо. Одоо та Facebook руу ороод дуугүй дуугээрөө. Тий, дуугаараа явуулчих нь. За тэрний болно. За та эзэг За. дуугаараа явуулаад. Наа чинь За тэгье. Одоо нэг YouTube болон Facebook пэйжтэй бас наа зураг хийх юм болоо бас өөр зураг өгөх юм болоо асуухгүй. Наа чинь бол яг өөрийнх нь профайл зураг л байна л та. Уулын гайгүй амархан байгаа сте үүдэн цөөхөн байгаа. Уул нь гайгүй байна. Тэгсэн мөртлөө их чинь одоо мартчих нь уу? Ууш одоо би чинь яах вүлээ? Facebook руу ороод дуугаараа зураг нь явуулчих. Аа тий. Аа ингэж авах юм байна те. Яа хэцүү байна уу ийм юм мэдгүй босоод. Я одоо та дуугаараа зураг нь явуулчих. За. Download руу ороод аа их чин засч өглөө шүү гэж хэлэхгүй да. Аа юм шиг. Их чин сурангаа хийж өглөө гэл. Их чин заалгаж байна л гээ. Бүгд адилхан байсан ч уул нь зүгээр юм билээ шүү дээ. Бүгдээрээ нэг байвал амар аваад. Танихад Тий. нэг зургаараа байвал амар л. Тэгээ та юугаа болиулчих та? Screen share. Юугаа? Screen share болиулчихаа. Тий, тэгээд өөрийнхөө шууд нэг камера өөрлөгөө харуул та. Байж. Аа, stop sharing. За. Тий. За за энэ нөгөө би давхар нэг зааж байгаа шууд рекорд хийгээ яваад байгаа. Аа, за. Хичээл болгож оруулах гад. Тэгээ энэ минутнаас нэлээд урт болоод байна. Тэгэхээр хоёлаа дараагийн зураг ахаад бас хичээл болгож орё. Энийг одоо энэ байгаагаар нь оруулчих. О за, тэгье тэгвэл би тэр айтайхан шиг яриа. Энд чинь юу юм бэ нүү? Сонио хачин юм яриад би бас хажууд нь юу ч мэдлгүй. Аа, Тэгж байгаа сурна штэ. Би тэр группийн хүмүүст уриалаад юм. Ийм насны хүмүүс ингээд заалгаа хийгээд энэ та нар хийгээ. оо яана. Та бол мундаг хийлээ штэ. Photoshop мопоос Тэгсэн бол од болох л дээ одоо тэгвэл. Болно. Би өмнө энэ зургийг явуулсан баярлалаа гэж энэ бол маа. Харин тий. За та дараагийн одоо багийнхантайгаа чадалж байгаад би одоо зургийг янзлж өгнө үү, янзлуулах хүн байна уу, чадахгүй байгаа хүн байлгүй хүнээ олоод. Тэгээ зургийг За. чатаар аваад. Тэгээ хоёлаа ингэ холбогдъё. За тэгвэл хоёлаа юугаа төр орчих юм уу те? Тэгээ. Тэгээ. За. За. За баярлалаа. Түрдэ бака.